Исая 25 дугаар бүлэг. Эзэн, та бол миний бурхан. Би таныг өргөмжлөн таны нэрэнд талархал өргөн. Учир нь та үн эрте төлөвлөсөн гайхамшгуудаан төгс итгэмжтэйгээр гүйцэтгэв. Учир нь та хотыг овоо, бэхлэгдсэн хотыг балгас болов. Харийнхны шилтгэн хот байхаан болж хизээч дахин сэргээгдэхгүй. Ийм учраас хүчирхэг хүмүүс таныг алдаршуулна. Харигс үндэстнүүдийн хотууд танаас айна. Учир нь та үгээгүйчүүдэд хамгаалалт нь болж шаналсан ядууст өмг төшиг болж шуурганаас хоргодох газар халуунаас халахлах сүүдэр нь болсон билээ. Яагаад гэвэл харигс догшны амьсгал нь ханны эсрэг аадар мэт билээ. Гангийн халуун адил үүлэн сүүдэр бүхчм халууныг багсагдаг мэтэ та гадаадынхны үймэн шүгааныг дарав. Харигс догшны дүү номхотгодно. Төмөн цэргийн эзэн энхүү уулан дээрх бүх хүнд хуучин дарс, хамгийн сайн махва дарс бүхий элбэг дилбэг найрыг хийхээр бэлтгэн. Энэ уулан дээр тэр бүх хүмүүс шин дээгүрэх бүтээлгийг, бүх үндэсний дээгүр татсан хөшгийг залгина. Тэр үхлийг мөнхөд залгина. Эзэн бурхам бүх нүүрнээс нулимсийг арчин өөрийн хүмүүсийн зэмлэлийг бүх дэлхийгээс зайлуулна. Учир нь эзэн үүнийг айлдсан юм. Тэр өдөр үзэгтөн энэ бол бидний бурхан байна. Тэр бидний аврахыг бид хүлээж байсан. Энэ бол бидний хүлээсэн эзэн. Түүний аврал бүгдээр баясан цэнгэцгээе гэж ярих болно. Эзэн мутран энэ уулан дээр тавина. Тарины сүрэл өтөг буусны шавхайд гişгэгддэг шиг Моаб өөрийн газар тань гişгэгдэнэ. Усан сэлэгч сэлхийн тулд гараа дэлгдэг шиг тэрээр гараа тэдний дунд дэлгэнэ. Гэвч түүний омгийг гарын залмихнийх нь хамт номхотгоно. Хэрэмний чинь халдашгүй бэхэлтүүдийг тэр нуран доош тавьж түүнийг шоронд хүртэл нь газар тайна.